Сайн бацхан уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Эмээгийн өглөө бүх нэмжээний бүчлэгээ үргэлжлүүлж байна. Өнөөдөр би та нарт сүүлийн 6 сарын турш унссан ном биш тэмдэглэсэн зүйлийн тухай бол үзүүлэе гэж бодлоо. За ингээд эндээс миний унссан тэмдэглэлүүд энэ төрийг та нарт. За энэ байна. За ийм олон дэвтрүүд дээр бол одоо би ингээд өөрийнхөө бодол санаа унссан өөрийн юунууд тэгээд өөрийг өдөр тутамдаа хийдэг бясалгал сэтгэл зүйд гарч байгаа өөрчлөлтүүд санаанууд осо богино хэмжээний дөрвөн өсч байт юм уу тэрийг бол бич тэмдэглэдэг. За энэ сүүлийн 6 сард бол би ийм олон номнуудыг бол унссан одоо ингээд зөндөө олон номнууд байна. Зарим номнуудыг бол жишээлбэл энэ гүрэрхчгийн Лавга докторийн карма гэдэг дөрвөн бот номыг бол би бараг сүүлийн 2 жил уншиж байгаа бараг миний ширээний ном болчихсон ингээ байж байдаг. За ингээд ерөнхийдөө бол ийм олон номнуудыг уншсан. Одоо бас өөрсөнд танартай хийх хэлэх юмнуудаа ингээ бичиж тэмдэглэсэн тэмдэгт ордоо гаргаад тавьсан байна. За хүн шинэ юм сурах хүмүүс боддгийн энэ одоо далд өгч байгаа эмхтэй эмээ хүн биш гэж дандаа шинэ юмд одоо янз бүр юм сонирхоод байдаг. Сонин юм гэж одоо зарим нь бодож байгаа. Зарим нь бол төвшөөж одоо юм гэж боддог. Гэтэл хүн бол өөрийг өдөр тутамд бол бүтээж яадаг. Эцэг ихэс төрхтэй бид нар бол ингээд төрж гарч ирсэн цагаасаа эхлээд ээж аваасаа орчин тойрноосоо цэцэрлэг сургуулаас их сургуулийн лекцнүүд унс бүтээсэн орчин тойрноосоо ингээд мэдээлэл авсаар хагаад тэр мэдээллээр бид өөрийгөө ингээд бүтээчихсэн ингээд нэг хэсэг явдаг. Гэтэл орчин үеийн шинжлэх ухаан хөгжихийн хэрээр орчин үеийн одоо янз бүрийн одоо арга барилуд хөгжихийн хэрээр хүн болвол одоо тэрийгэ дагаад өсөж өөрчлөгдөж шинжлэхдэж явах ёстой. Ийм учраас бол би одоо зогсолтгүй суралцдаг гэж хэлэхэд болно. За шинэ юм сурах нь яагаад ингээ өөртөө хэрэгтэй гэхээр тэр гол нь бол өөрийгөө хөгжүүлэх гол арга болдог. За яагаад хөгжих ёстой юм бэ гэх юм бол өнөөдөр одоо насж байгаа хүмүүс надад Монголд ч нэг 55-60 хүрээд сэтгүртэй гарчаад ингээд хүүхдээ хараад л эсвэл одоо нэг мөнгө төгрөг болохгүй байх гэдэг юм уу нэг ингээд сэтгэлийн дарамттай ингээд амьдраад байна шүү дээ. Хэрвээ та өөрийнхөө хоббитэй болоод өөрийгөө хөгжүүлээд ингээд сэтгээд амьдрах юм бол тэр одоо стресст таныг оруулаад байгаа янз бүрийн зүйл хүчин зүйлүүд чинь бол багасч ярнэ. Дандаа тийм болохгүй юм бодоод ах юм бол одоо бас хэцүү шттэ дандаа дарамттай. Тэгээд ер нь бол өвдөн хөгшрөн гэдэг бол за хөгшрөх бол яг байгалийн процесс. Өвдөн гэдэг бол эхлээд бол хүн маш амьдралдаа авсан тэр дарамт, шахалт, стресс зүйдээс олж гол нь бол одоо өвчин болол үүддэг. Та стресс гэдэг маань стресс гэдэг үгнээс гаралтай ингээд сунах, татах, чангалах гэсэн. Жишээлбэл энэ эрзэнийг барьж байгаа та нар ингээд гартаа хийгээд хоёр тишин татах юм бол гаралт чинь одоо даралтай гээд ингээд өвдөж байгаа шүү дээ. За энэ өвдөлтийг ингээд багасгахын тулд бид нар яг сулрууллаа. Ингээд бол гарт ямар ч даралт өгөхгүй ингээд өвдөхгүй болоод ирж байгаа. Ийм учраас стрессээ менежмент хийгээд стрессээсээ салж амьдрах юм бол тэрийг тавьж явуулж сулж амьдрах юм бол нөгөө бие махбодын эдэсэд өгөөд байгаа тэр даралт, шахалт, өвдөлтүүд чинь бол багасаад ингээд тэр хэмжээгээрээ нөхөн төлжилт одоо эрүүлжих процесс чинь бол явагдхад бол төшөг болдгийм аа. Ер нь бол хүний биеийн хамгийн жижиг хэсэг бол атом, молекул одоо юу гэдгийг тэрний төвшнгээ задалсаар шинжлэх шинжлэх ухааны төвшнгээ задалсаар явсаар адил чинь хамгийн жижиг төвшнгээ бол ийм жоохон хоос орон зай байна гэж байгаа ш. За энэ хоос орон зай гэдэг нь бол юу гэхээр зэрэг монголчуудын ярьдаг хоосон дорш. За тэгтэр яг үнэн чанартаа бол тэр нь хоос орон зай юу гэхээр үгүй тэр шир энерг байхгүй юу? Энерг. За энерг байжээж бид нар одоо энергтэй байжээж хөдөлгөө үйлдэл хийн энергтэй байжээж цаашгаа явна шүү дээ. За энэ энергийн төвшнгээ нь хэд ч хэд үдцсэн байлаа да 0 тэгээд
8 шиг юусэн баха. 0 юус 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 гэсэн юм хэмжээнд бол тийм жижигхэн байдаг гэж байгаа. За ер нь одоо бидний үздэг миний одоо үзчихсэн шинжлэх ухаанаар үзчих гэсэн одоо бие махбодын ихэнх хувь нь бол 60-80% нь бол ус байдаг, тархины 70-80% нь ус байдаг. За ингээд энэ амьдарч байгаа хугацаанд хүн бол юм өөрийнхөө потенциалын чадамжийн ерөөсө 30% нь л хэрэгжилж одоо ашигладаг гэсэн ийм судалгаанууд хэрэгтлүүлээд байдаг шүү дээ. За тэгэхээр ер нь бол энэ урд байсан зуршил олж авсан амьдралаас олж авсан зуршлуудаа бол хүн эвдэж явах хэвээр. Жишээлх юм бол тарган мах иддэг байсан би одоо тарган мах идээд морь унаад өссөн тэр хэмжээгээр нь асаараа байна гэж бол байхгүй шүү дээ. Энэ дадал зуршлаа эвдэж байж шин юмд бол хүрдэг. Жишээлх юм бол бид нар сургуульд ороод гартаа харандаа өрөөд багш аа усхийг зурулахын тулд эхлээд зураас зураад ингэдэг шүү дээ. Тэр чинь бол одоо нэг юм дадлыг бид нар суулгаад байна шүү дээ. За тэрнтэй адилхан амьдралынхаа туршид бол хүмүүс энэ дадал. Жишээлбэл би одоо энэ Европт гарч ирэхээс өмнө бол одоо 5-6 жилийн өмнөөс л би кофе ууж эхэлсэн. Тэрнээс өмнө кофе уудаггүйсэн. Монголчууд цайлуудаг шүү дээ. Тэгээд энд ирээд би кофе ууж сурсан. Яг тэгвэл хамт олон манад орчин манд бүгд өдөр кофе ууж авч би ууж шүү дээ. Тэгээд кофе уугаа сурсан байгаа. Одоо л миний зуршил болсон. Өглөө бас л кофего жоох ууя гэж мэтчлэнгээр. Ингээд хүн чинь амьдралынхаа туршид өөрийнхөө олж авсан дадал зуршлуудыг эвдээд шинээр бүтээгээ шинээр бүтээгээд ингээй явж яадаг. За ингээй шинээр бүтээхтэй хүн өсөд явчих ёстой. Амьдралын хууль биш үү одоо янз бүрийн хуулиудаа тийм амьдрал бол дандаа спираль маягаар ингээд дээшээ өсөж явна гэж хэв хууль байдаг шүү дээ. За тэрэн захирагдаад амьдралын хууль, физикийн хуулиудад захирагдаж одоо энэ байгалийн хуулиудад бид одоо захирагдаж ингэж амьдардаг юм аа. Тийм учраас та нар минь өөрийгөө цоцолцгүй хөгжүүлдэрэ хэрвээ насж яваа аав ээжигээ миний үеийн хүмүүс байх юм бол тэдрийг шинэ юм сонирхоод шинэ юм оролдоод эхлэнгүүт нь за тэргээд одоо тэдрийн хөсөл сонирхлыг мохоож ерөөсө болохгүй. За одоо ч одоо энэ нийтийн янз бүрийн мэдээллүүд их өндөр болчихсон одоо мэдээлэл авахд бол хүрлцээтэй сайхан болцсон байна шүү дээ. Ийм учраас тэдэндээ сайхан одоо ээж аавыгаа сайхан урт наслуулж эрүүл мэндийг байлгахын тулд нь бол та нар одоо бас тэр хүсэл мөрөөдлийг мөхөхгүйгээр дэмжиж ингэж ажилтаарэ. Ингээд та бүхэндээ амжилт хүсье.